Зараз. Яснаа. Сайн байна уу? Хэлэж тий. Ээ гэж зүгээр сайн байна гэхгүй юм уу? Gangster blog үргэлж юм чиг ээгэр яг гэсэн. За за. Ээгэл сурцал юм чи. За яг. За угаас сурцсан байна. За. Ээ. За сайн байна уу? Ингээд бид нар хаана ирсэн бэ гэхээр анх хоёр дүүгийнхаа гадаа ирсэн байна. Тэгээд Gangster хамгийн сүүлийн блогоор дөрөв дүүдээ Talk барилгын компанитайгаа хамтраад нэг өрөө байр бэлгэлсэн. Бас халуун сэтгэлт Монгол арт түмэн маань дөрвөн дүүд туслаад 10 сая 190,000 төгрөгийг бас бөөнөрөө сэтгэлийн хандив болгож өгсөн. Тий. За тухайн үед бол одоо тэр чи хавар 6 сард тэр барилгын явцд бол 70-80% тэ байсан тий. Тий. За одоо бол сар гарны өмнө нөгөө барилга маань ашиглалтанд ороод 100% ашиглалтанд ороод дүүнэр маань байранда орцсон байна. За мөн бас 10 сая төгрөгөөрөө бас анх хоёр дүү маань юу хийсэн, юу зарцуулсан тий. Нэгсэндээ одоо арт түмэндээ бид гурав одоо тайлангаа тавих гэж явж байгаа юм. Тэгэд бас яаж хэрхэн гэрте тогтсон юм бүгдээр хамтаа орж хараа гэдэг хөө. Тий. Ингээд анх хоёрынхаа гэрээр хамтдаа аялцгаа. За. За. Бас хоосонгүй. Гарын билэг авсаа. Өчч дээ нэрч. За. Ой штэ. За сайн байцгаана уу? За ороорой. Ямар хөөрхи юм бэ? За. За дүүнэртэйг уулзах бодсон байна. За. За юу вэ? За сайн уу? За за гэрээч. Уулзгаа. Тавар уулзсан шүү дээ. Тэс. Ой дээр уулзсан шүү. Уулзаг уулзсан. За энэ нэг жоохон ингэдэг онгойлгоч. Аа, хуй хуй, сайн уу? Сайн сайн гээд. Оо, чимгий. Бичимгий. За. За, хизээ орсон бэ? Манай анх хоёр. За, сайн сайх юу вэ? Бити ногдод, ногдож моогдод байл та гоё. Чи одоо хүртэл ингээд бие барьсан. Хогносоо гараагүй байгаа юм уу? Ямар үчтэй. Бие барьсан, хэвэр үчтэй, хэвэрэл байгаа. За, барин хизээ орсон. Барин хизээ олоо. 10 да. Хитэн зэрэг 10. 8 сарын 10-нд. 8 сарын 10-нд орсон ба шүү дээ. Зүг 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 зүг. 8 сарын 10-нд орсон гэж байна. Өө тийм үе яасан бэ? Одоо би ерөн нь бол дөнгөж яг сар гарна л болж байгаа юм шүү дээ. Сар идэх хэд болох вэ? За, шинэ байранд орсон. Ямар байна? Гоё юу? Ха? Гоё юу? Янстай юу? Тустаа гарцсан одоо бүр. Суулттай гоё. За, суулттай гоё дугалнаа. Би зөвөр юу яана? Та 7 оннаар баг. Одоо за. Яасан өөр хэн баг хийсэн бэ те? Ямар гоё болсон юм бэ? Галдгааныга тавилга яаж тогч үсэн юм? Нааш нааш суу. Нойр дөрт л. Алтгаар л дуу. Аа, манай үүтэй. Бодлож авсан. Яасан? Хийчихсэн. Хийчихсэн. За хараас ямар хийчихсэн. Дэлгэнэ биш. Бич бич бич. Яасан нэ? Блин ти. Аа, энэ мэдж байгаа юм. Инэ. Инэ гэж. Сайн уу? Сайн. Чи чи орч мэдлэхгүй. Мэдлэх мэдлэхгүй. Мэдлсэн. Аа, мэдсэн юм байна. За. Юу? Ямар хүмүүс хийчихсэн? Гал тань тавлах чинь. Капанд нэрсэн санахгүй. А тийм. Гоё тавлах таас. Та хоёрт дөнгө мөнгө та нар өөрсдөө сонгосон юм тий. Аха. Яа. Гэрчтэй нэг цаг сонгосон. Гэрчтэй нэг цаг сонгосон тий. Гоё шүү дээ. За. За одоо 60 төм тайлгаа тавина. Чамд яасан шүү дээ тий. Одоо даас тавиад 10 сая хэдэн төсөллөө? 10 сая 100 ирсэн шүү дээ. 10 сая 100 ирэх үнээр гэсэн. За тэрийг чи ер нь юун зарцуулсан? Яа. Тэрийг яа. За. За бас гоё сонно шүү дээ. Бид ч гэсэн яг үүндээ мэдгүй байх. Тий, бидсэн мэдгүй. Одоо үүсч байгаа үүсчэд одоо биднэрийн гэсэн одоо та 10,000 гэж зөндөө олон байгаа шүү дээ тийч. За юу хийсэн бол гэж чамаа. Бид энэ ч гэсэн бас бас нэмэр бас тэнд байгаа тий. Энэ мөнгөөр энэ манай ах хоёр маань юу хийсэн бол үүсчэд айгүй сонирч байгаа хэрэг ч бодож байна. Бас хүлээж байгаа бах тий. Яг үнэ шүү дээ. За тий яг юу хийсэн гинэ? Машин авсан. Машин авсан. Машин авсан. За ямар машин авчихаа? Крус 10. Крус 10. Одоо гадаа байгаа юу? Байгаа. Хилтийн авсан. Гадаагаж машин аах уу? А машин чи харагдав уу? Тэхүү. Ямар шиг яасан? Тий. Тэхүү. За тэгээ. За тэгээ. За. Орж ирээд орж ирээд цай маяа уу? За. За. Бид л гарч анх хоёрын авсан машины бүгд хамтаа харцгаая. За. Ямар хөөх юм. За бид нар анх хоёрынхаа байныхаа гадаа гараад ирсэн байна тэгээд. Шинэхэн машин энэ байна. За.
34. За. Prius 10 гэдэг машин. Асинтэй. Та бидний бүгднгийнхэн одоо хандвийн данс цугларсан тэр мөнгөөр манай анх хоёр маань ийм сайхан машин авсан байна. А за. Жолооч авсан а. Өөсө жолооч байлаа. Байсан. Ер нь тэгээд машин авчихсан зүгээр дээ. Угаас яг машин хэрэглээ болсон юм чи бас. Тий, одоо чи ингэ дүндэр мөнөрөө одоо тий. Маш цааш наасан зөөх, барих гэх тий. Бас ажилдаа явах тий. Хаяа цап байвал их алтуу хийн чи гэнүү тий. Тий, тий, тий. Бас зөвл юмд ашигласан байна. Зөв, зөв, зөв. Ер нь бол. За, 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 за. Ямар ч өсөн та бидний өгсөн мөнгө нэг ийм сайхан ид болсон байна аа. Ой, наа ой. Ямар ч өсөн. Чи энэ машин хэдэр авсан? 4500. 5 сая. 5 сая авсан. Бүтэл 5 сая яасан. Нэг саяын нэг юм банкны үнэтэй байсан. Банк үнэтэй. Тэний үнэтэй. Аа, үнэтэй байсан юм уу те? Янгаа яриа, янгаа яриа. Тийм үү? Аа, чи хаяа заа заа заа. Энийг нэг жоох ингээд ингэж яж магадгүй л байна. За, за болж болж болж. Манай анхэр маань ухаантай дөө. Бас зөв юм л зарцуулсан байна. За, нэвтрүүлэгт эргэн тавтай морил. Аа! Удлаа удлаа. За, тагсан байна, тагсан. За, ингээд ах хоёрын дээрээ сайхан сайхан буус чамж өглөө, сайхан хоолор дайлсан маш баярлалаа. Буус чамаалт яах. Буус чи. Буус жигнүүлээд, жигнүүлээд гоё ийдсэн. Тэгээд сайхан байна. Гоё. Гоё байна. Сэдэн сайхан тухлаа шүү дээ. Тийм, сайхан тухлаа. Тэгээд ах хоёр манаас зөнгөр гоё тухсан юм байна. Бас арт хүмүүсийн өгсөн мөнгөөр бас юу авсан таахын сай хаарсан тийм ээ. Тэгээд бид нар бас бид гурав бас зүгээр өрөөгөө бас жижиг жижиг бэлгтэй сэтгэлийн бэлгээ. Тийм. Энийг заа нэг амттан байгаа. Би ма ичимхэд өчмөд өгч чий. За, тийм ам. Тийш наач. Тийш наач. За. Баярлалаа мэдлээ. За. Өөх шүү дээ. За, ингээд бас нэг бэлэг байгаа. Ямар бэлэг вэ гэхээр энэ англи хэлний сургалтын төв. Нүүм гээд. За, манай энэ хоёрын хин англи хэлээр сурна гэдэг л. Чи англи сурна гэсэн тийм. Заа нэ. За, тийш цажид бүлээ орчих. Чи хаач. Тань. За, ингээд дүүнийхээ бас нөгөө хэлсэн загсан юмнууд юм бид нэрээс мартаагүй тийм болохоор бас нүүм гээд сургалтынхаа англи нүүм гээд актив байгаа. Тийм. Англи хэлний сургалтын төв анх шатны дон шатны бүх шатны байгаа. Бүх шатных байгаа. Тэгээд ганцаарчилсан буюу одоо танхимаар болоо гэж бүх төрлийнхэн сургалт байгаа. Тэгээд хайг нь болохоор юу байгаа? Спортын ордны. Спортын яг ордон байдаг шүү дээ, тийм. Тэнд зүгээр яг урт талд нь. Тийм. Бага заяа. Яг энэ хамбагтай залгаа байгаа заяа. Хамбагтай нэг юм байдаг шүү. Яг тэрний яг арт талтай хэр барьчих гэсэн. Хойлоор нэг. За, ингээд нэг жил үн төлбөргүй. Сурах эрх юм бичих. Сурах эрх юм бичгээр. Тийм. Шамж байгаа шүү. Бас нүүмгээд актимас үнэрт авах гэж байгаа шүү. За юм. Тэгээд хоёр дүүгийн мэдээж юу гэж нэг нь ахны хоёр дүүгийнхаа нэг нь алаг өцгөө. Тийм. Хоёулаа сурал хамтдаа очиод гоё суралцаарай заяа. Тийм үгдүүлээ нэмка. Хилтэй бол? Хилтэй бол хөлтэй. Миний дүүгийн ирээдүгэн боловсруулалт амар хэрэгтэй англи гэдэг үл. Одоо англи хэлгүү юм гэж алга. Одоо Facebook дээр ч ихтэй англи хэл байна. Instagram дээр ч ихтэй англи хэл байна. Англи хэлгүү юм алга. Тэгээд миний дүүгээр сурч боловсруулж байгаа юм чинь гоё англи хэлтэй байх хэрэгтэй тийм. Ирээдүйн том том одоо боловсруулж шүү дээ тийм. Тийм гэт хамтаад энэ бэлгийг өгч байгаа шүү. За юм. Тэ нөө нэг гангструуд баярлаа блог төр манай хоёрт бас гоё хэл сурмаар байна гэсэн тий. Тэгээ бас биднийг дэмжиж бас манай бас нүүм актем англи хэлнийхаа сургалтынхаа да бас бүгдэнд нь баярлаа. Маш баярлаа. За миний хоёрт гоё онц сураарай. За. Хичээлдээ чин очиж багштай ч очиж уулдаж шүү. Манай хоёрт хэл сурч юм. Тий штэ. Муу гасан байвал аа. Аа. Гангструудын дүүнэр үргэлж онц сурдаа штэ. Тэ миний хоёрт хэлээ сайн сураарай. Бид нар баян очиж шүү сургалт. Тий штэ. Ахнаар нь хилдэг үзэ тэ ангистад хизээш нэг нэгийг хайдв. Дүүнрээгээ хизээч ахнаар нь хаяхгүй тэгээ бүгдээр хамтдаа. Хамтдаа гоё хөгжцөхөй. Хамтдаа сайхан амьдрцгаая. За, баярлаа. За, бидний бас гангструуд баярлаа блог хамгийн сүүлчийн блогийг үргэлжлэх одоо ингээд бид гур өнөөдөр хийлээ тэгээд блогт хамт байсан хүмүүстээ бүгд нь баярлаа. Дүүнрээ эргэн ирлээ маш гоё сэтгэл хөдлөж байна тэгээд дүүнрээ амжилт хүсье тэ. За. Тэгээд үдж байгаа танд жаргалыг үсэ. Тэгээд бидэнтэй хамт байсан та бүхэнд маш баярлалаа. Тэгээд хамтдаа хичээгээд хамтдаа сайхан амьдарцгаая.
Бид нэг цаг хүлэх нэ. Аа. За, од цаг. За. Хэд юм бүгд бүгд нэг яач. Нэг гой зурга даруулчих. За тийм. За, тэр гой зурга даруулчих. За. Эй. Тим тим ахнаргия. Эй. За. Нэг гой зурга. Эй. Баста.